Өнөөдрийн мэндийг түмэн олондоо хүргээд яачтай дончтой мэдээллийг хүргэдэг Anime News мэдээллийн хөтөлбөрийнхөө ээлжид дугаарыг эхлүүлье. Эхний мэдээ. Хөөрхийн монголчууд 21,000 төгрөгөнд очирсоор 6 сар хүртэл төр хувь хишгээ түмэн олонд хүртээх болсонд баярлсандаа болоод үүрийн 5 чингээс үдшийн бүрийн хүртэл банкны гадаа дугаарлан зогсож байна. Гэтэл харин ухаангүй төр нь уваагүй гэдгээд ихэн батллаа. Төв банкнаас мөнгө зээлж өнөөх мөнгийг нь тавьж байгааг нь. Монгол улсын засгийн газарч үгүй юм чадамжтай шүү. Битгий худлаа хэл. Засгийн газрын чадамжийг өнөөдрийг хүртэл ард түмэн амсаагүй явна. Их орны доор байгаа газрын баялагын чинь нэгэн хувьгээд 21,000 төгрөг тараасан. Газрын доорх баялагийг цөөнхөр эдэлгүйгээр багц гэсэн ард түмэнтэйгээ хуваагаа зусаж байгаад талрах уу? Үгүйгээд хэлчихье. Өнөөх газрын доорх баялагийг нь цөөнхөн цөлмөд олигарх болчиход байна. Харин ард түмэн нь хишиг хөвийг нь хүртэх тусмаа улам бүр орлогогүй 21,000 төгрөгөөс хараад болцоод байгааг банкны гаднах дугаарлалтаас гарчиж болно. Тэгээ зогсохгүй чадамжтай гэд байгаа засгийн газар нь ард түмэнд тараах мөнгөө төв банкнасаа зээлсэн сураг байх юм. Одоо 7 сар гээд дуусахын гэвсэн 21,000 гэсэн. Тэгэхээр одоо гайгүй болох байлгүй ирэх биш. Дахиж энэ 5 сард ийм 5-6 сарын үед л тэрийг та нар тэр төсвийн нэг орлого бүрдүүлдэг хүмүүсээс нь асуусан дээр байх л да. Орлого нь бүрдэхгүй учраас тэд нар ч одоо бид нар л яриад байгаа байлгүй тийм. За тэгэхээр засгийн газар 21,000 төгрөгийг тараахын тулд Монгол улсын гадаад улсуудад нүрийг нь тагалдаг валютын нөөцөөс хумсалсан болж таарч байна. Мөнгөгүй засгийн газар ахиад л мөнгөтэй мэд дүрийг эсгэх гэж байна. Үүнийг шинэхэн томилогдсон сангийн сайд өөрийнхөө амаар батлаад авсан. Засгийн газар мөнгөгүй гэдгээ бараг л батлаад байхад нэгэн ийм үйл явдал болсон. Сангийн авдраа бараг л гүвх шахсан ч би дамснаа өгдөг. Нүнжигтэй улс төрчид гэдгээ ард түмэндээ батллаа. 1 сая төгрөгийг өгнө гээд сангийн сайд нь мэдээлэл гихүү мэдээлэл хийж орхилоо. Ахиад л өнөөх валютын нөөцөөс хомсолж магадгүй болж таарч байна. Засгийн газрын сайтын солиорол гихээс илүүтэйгээр засгийн газрын дэмэрэл гээд хэлчихэж болмоор сонгуул ойрцны шинжич гэж тодтогмоор ямар ч байсан ардын нам амс 1 сая төгрөгөө засгийн газраараа дамжуулан ард түмнээ дотор нь Ахмад залуун гэж ангилж байгаа өгөхөөр шинжлээ гэж. Сонгуул санал өгдөг хүмүүсийн дийлэнх олонх нь Ахмадууд. Тэгэхээр Ахмадуудад 1 сая төгрөгийг өгчихвэл ардын намынхан ахад сонгуульд ялах магадтай гэж тооцсон бололтой юм. Сангийн сайдаар томилогдсон хаян хэрва даргийн хувьд хаттуухан шалгуур гарч ирлээ. Учир нь тэр ард түмэнд тараах 330 тэрбум төгрөгийг олох учраас 3 хувааж олно. 3 хувааж олохдоо 4 сар, 5 сар, 6 сар гэсэн одоо ийм хуваарьтайгаар олгохоор хийж урам тогтоосон. За одоо бидэнд юу хэлдэг гэхээр бол мэдээж энэ хөрөнгө бас чамгүй их хөрөнгө 334 орчим тэрбум төгрөг байгаа. За энэ хөрөнгийг цуглуулах тухай асуудал байгаа. Энэ үнийг одоо ажилдаа ороод энэ цаг хугацаанд нэг олгоно гэж нэг ойлголттой. Нойртой нойргүй хоолтой хоолгүй сангийн сайд 330 тэрбум төгрөг олохоор тоолгоо гашилгах нь тодорхой болчихлоо. Ардын намынхны үзэж байгаагаар ард түмний 4 хуваасны нэгт нь амс 1.5 сая төгрөгөө хэдийн тараачсан гин. Орлого муутай оюутнууд төрөөс 1 сая төгрөгөө авчихсан. Инхээр бид нар нийт иргэдийнхээ бол 3-ны одоо за 4 бараг 4-ний 1-т нь шахуу юм да тооцоогоор бол 4-ний 1 болж байгаа зүгээр тооцоонд алдаж магадгүй шүү. 4-ний 1 орчим нь бол 1.5 сая төгрөгөө үндсэндээ 2 дугаар үйлрэл гэдээ бол аваад дуусна. Оюутнууд, ахмадууд амс 1.5 сая төгрөгөө авчихсан юм чинь энэ удаагийн сонгуул баараггүй гэж ардын намынхан аргаж байх шиг байна. Нэг хэсэгт 1 сая төгрөг өгөөд ард түмнийг ангилж байгаа нь шийдвэр нь үндсэн хуулийн үзэл баримталтай зөрчилдөж байгааг бодолцох зүйтэй. Ахиад 4 жил ноёлон гэсэн тэдний энэ санаа харахад бүтэхгүй мөрөөдөлж болох магадтай. Хамтарч 2 нам манаг бий болгож байхдаа батлсан сонгуулийн хууль нь сонирхол татаад ихэрлээ. Уг нь бол энэ удаагийн улсын их хурлын сонгуулиар өвдөг шороодсон лидерт өөр нэгэн боломж олгогдохоор хуульчилсан. Нэг бүх 2 удаа барилдаж болохын жишээг жинхэнэ утгаар нь харуулах гэж байна. Харин эрхэм түвшээд энэ сэмнэлж нам найруулсан энэ хорыг үндсэн хуулийн хотож банхар болсон эрхмдүүд тас зөхөж орхилоо. Батлсан хуулиа байлдагчин ёсоор цээжрээ хамгааллаад ч үндсэн хуулийн цэцэн өмнө хөөрхийн хүмүүс угаатар гişүн хүчин мөхөсцөн. Түүний хийсэн тайлбаранд яхаарахгүй шинэхэн батлагдсан сонгуулийн хуулийн үндсэн хуулийг зөрчсөн гэдгийг баталгаад байсан гэхүү эсвэл балруулах гэж хичээсэн гэхүү. Нэг ийм үйл явдал болсон нь үнэн. Хамгийн гол одоо юм нь бол
28 мандаттаар улсын хэмжээнд бүх одоо хаач байсан сонгогч маань сандаа илэрхийлэх замаар тэгээ засгийн эрхийг одоо барих суудлаар тодорхойлогддог тэр намыг тодорхойлохдоо юу яаж чинь нөхөр улсын хэмжээнд одоо 5-аас дээш хувийн санал авсан нам бол тэр хэмжээндээ тохирсон суудлаа авна гэж гаргаад өгч. Тэгэхгүй болохоор манай өнөөдрийн систем бол 7, 8, 10% санал аваад байдаг. Яг тойрог дээр очихороо зэрэг нэг ч хүн сонгогддог. Тэр хэмжээгээр сонгогчдын санал бол гээгдээд байгааг бол энэ систем бол засаж залруулсан байгаамаа гэдгийг хэлье. Үдцэг хуулийн цэцгийж Тэнгэрийн дор баталсан хуулийг баллуурдах уу, эс баллуурдах уу гэдгийг шийдвэрлэдэг байгууллагаас сонгуулийн тухай хуулийн гулсдаг заалтыг хүчингүй болгох шийдвэр гаргачихлаа. Өнөө шийдвэрийг нь гаргаад 2 хоног байгаад их хурлын эрхэм гишүүд засгийн газрын тэргүүнч панел цайгүй тууж явах юм. За энэ асуудлаар одоо бид бас авч тогтож ярина гэж бодож байгаа. Энэ шийдвэр гарсан гэж сонссон. Яг одоо бүрэн дүүрэн шийдвэрийн талаар наривчилж бид ярьж бас тунгааж амжаагүй байна одоо. Би цэцгийн гаргасан шийдвэрийг ерөнхийдөө согтараагүй байна. Энэ зөвлөгөөнд бэлдсээр яваа таарлаа. Ярина да зүгээр сургаар болвол тойргоос дэвсэн хүмүүс тойргоос чагсаалтанд байгаа хүмүүс чагсаалтаас гарах баягаар зохицуулт хийсэн байна гэж үзсэн. Үг үсгийг харж нарийн ярихгүй бол одоо зүгээр багцаагаар ялах юм байна. Би бол хувьдаа бол цэц шийдсэн бол тэгэл зөвл болов гэж бодож байна. Тийм мэддэг хүмүүс нь юм хэлсэн юм байна. Тэгээд одоо тэргүүрэл явах. Би бол тэр хоргийг бол хүлээж авах зүйтэй болов гэж бодож байна. За тэгэхээр улс төрийн хүрээний хүнд хаврын чуулган эхлээд хамтраа сонгуулийг явуулах уу, эс явуулах уу гэдэг асуудлыг шийдлээ. Хүлээж байсан бол ахиад нэг юм нэмэгдэж 10 хэдэн хоног санаа бодлыг нь зөрчилдүүлэх нэ. Сонгуулийн тухай хуулинд гар дүрх үү, гацаанд оруулах уу гэдгийг шийдэн гэдэг ч мөн чиг олон хоног толгоо өвтгөндөө. Орон нутгийн сонгуулийн тамаг хүчрийг нь ардчилсан нам атгаж байсан бол оруулах уу үгүй гэдэг хүн хүчрийг нь ардын нам атгаад авах бололтой. Үүнийг бохирус төр гэж байгаа юм да. Нам дотроо хагаралтад ихэлсэн энэ цаг мөчид ардын намын лидерүүд болон хуу намын хувилгаад шүүхээс зарлан дуудах хуудас хүлээн авсан. Сандал суудлаасаа сандарч буугаад эрхэм дарганаар гэрчээ мэдүүлэг өгсөн. Улс төрийн хүрээнд ч утгаараа шоу болж байна да гэж ч умалцах хүмүүс олон байна. Нэгэн вебсайт дээр Inquiry Баяр 2 шүүхийн танхимд зэрэгцээ сууж байгаа зургийг тавьжээ. Сэтгэлдэлд нь харин хүмүүс өөрийнхөө жинхэнэ зургаар хэмээр зүйлүүдийг бичсэн байх юм. За энэ яг хоёр ирхэн шүүх хурлын дараа аль нь хэвлэхийн тодорхой тайлбарыг өгсөн. Хийгээ улс төрчийн гарын да гэдэг баярын хувьд хэн буруутай вэ гэдгийг бол эцсийн дундаа Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын шүүхээр хууль тогтоодог ёстой. Шүүх тогтоодог ёстой. Шүүх тогтоогүй байхад тэр буруутай, энэ буруутай гэж ярих эрх хүнд ч байхгүй. Зүгээр шүүхийн өмнө элдв долоо юм яриад байх нь бас илүү зүг гэж бодож байгаа. Харин хөөрхийн баярын хувьд өнөө хэлдэг үгээ хэлж байгаа юм. Төрийн тэргүүн нь юм бодоод яах уу гэж сууж байсан гэх юм. Гэтэл тухайн үеийн гүйцэтгэх засаглалын тэргүүн харин хөөрхийн баярыг ерөнхийлөгч байх нь ерөнхий сайд дарамтж байгаад онц байдал зарлуулчихсан юм уу та? Нэг сонирхолтой байдал гарч ирээд тэгээд тухайн үед одоо цагдаагийн ажлыг удирдахжсэн хүн одоо ердийн аргаар зохицуулах юмш болцоогүй бол онц байдал зарлаач гэсэн юм одоо албан ёсны санал тавьсан учраас тухайн үед би ирэх гэж одоо онц байдал зарласан. Тийм учраас онц байдал зарлахад бол би түрүү хэлсэн одоо баяр дарга бол онц байдал зарлаач гэж анхнаасаа юм санал тавиад байсан. Бусдыг эрх мэдлээрээ даатгаалгадаг байсан гэх эрхэм бусдад дарамтлуулсан гэж ойлгогдохоор юм. Ардын намын лидерээс өшөг авах гэсэн Солонгос драмыг их баяртан үргэлжлүүлсээр яваа юм байна даа гэж бодохоор хашир улс төрч баярын хувьд шүүх хуралдаанаас өмнө ямар нэгэн мэдээлэл хийгээгүй гэдгээ хэлж байх юм. Их улс төрт эрт орсон ч их баяр өнөөдрийг хүртэл суралцаагүй яваа юм байлгүй дээ хөөрхий. Уг нь бол ардын намын улаан хувьсгалч гэдэг нямд орж ардчилсан намын акулуудын нэг Батуулах 2 нохоо зодооны дэвчээнд хүч үзээд эхэлсэн. Нямд орж тонг өмөрч өг дуугар нь түүнтэй хавсаадж хуучин сайдын хуулийг буулгах гэсэн нэгэн эрхэм бол Хүрлбаатар. Ганцаараа их бууны цээж хамгаалах гэж яваа нөхөртөө туслах сэтгэл гүн далайд төрсөн бололтой юм. Ингээд хүчтэн цүү тулаан сонгуулийн өмнө ялгачаа тодруулах нь. Эсхий хийх газар нохоо хэрэггүй гэдэг. Гэхдээ зарим эсхий хийж байгаа газарт өөрөө гүгээд ирдэг ноход байх юм.
Хууль зүйн сайд нямд орж хүчтэй юу? Хууль баталцах үүрэгтэй батуулах хүчтэй юу? Гэдгийг нь өөрөө асуудал юм. Батуулахын хувьд нямд орчтон шаардлагуулах гэсэн хүсэлтэй ахиад өөр нэгэн газар мэдэгдсэн. 5 толгой бол баахан хүмүүсийн хүлээлт үүссэн байсан 2.7 сая. Өнөөдөр 5 толгой ашиглалтанд ороод явж байсан бол энэ өнөөдөр Монгол улсын хөгжил ихнийхээ алхмыг тавьдсан, хөдөлсөн байх ёстой байсан. Ийм л яриад байгаа юм л. Сайн дураараа хүч мөхөссөн нэгнийх нь дэмжих хүчтэй нэгнийг нь хамтраад хавирдаг сайхан сэтгэлтэй хүмүүс олон. Ийм хүмүүсийн тэргүүн игнэнд гундалаа гişүн тууж явдаг. Гэхдээ тэрэг гүн бодолд дарагдаж амждаггүй бал арч явдаг гэд жигжиг хийх хүмүүс ч олон. Үүнийгээ батлах мэд өнгөрөх 7 хоногт ихэлсэн нямд орж батуулга нарын тулалдаанд дундуур өөрөөгүйгээд ороод ирлээ. Юу хэлэхээ яхаа мэддэггүй ч ямар ч байсан сайтар ус төр хийгээд нямд оржид эвгүйхэн цохилтыг өгөх гээд байгаа бололтой юм хөөрхий. Тэгэхээр ус төрийн хүрээнд хүч тэнцвэргүй ихэлсэн тулалдаан адил тал ашигтай байдлаар хүчээ тэнцвүүлээд үргэлжлэхнэ. Жангар туйл дээр гардаг шиг уулыг талыг там болтол тэмцэлдэж магадгүй. Сонгуулийн өмнө ирэх мөтийн тулалдаан уулам сонирхолтой болж таарна. Хардчил баятай хөө. За ингээд Anime News мэдээллийн хөтөлбөр улс төрд болсон сонин ба сонирхолтой мэдээллүүдээ хүргэлээ. Ирэх 7 хоногт энэ улс төрд эвгүйхэн зөвлөд болох нь тодорхой. Дараагийн 7 хоногт дахин уулзлаа баяртай. Anime News